хатан хагарыг одоо энэ тасалхаанд энэ талбайд оруулж ирээд энэ бохирдсан хагарыг буцааж гаргах. Ингээ харахад ч та нүсэр юм хийчих. Ган ганц одоо айл гэхгүй бас хатан байгуулалт юм юм хийд юм байна. Энэ дотор ч одоо ингээл тоо явж байгаа хэрэг л одоо энэс чинь угаар гарч байгаа шүү дээ. Угаар гарч байгаа болохоор энэ чинь нэг угаар энэ бас гарах зориулалттай. Өшөө бас таа басны сонирхолтой юм үзүүлээ. Хуучнаар дандаа бэлаз гэж ярьсараа сурчиж. Катин том машин. Энэ яг өөрийнх нь хэмжээгээр хийсэн юм бэ. Энийг дугуй нэхэд л одоо би ингээд зогсоод байна шүү дээ тийм ээ. Талаар нь шахуу юм шиг хийсэн. Би ч бас оо өндөр хүн дээ. Хэд л амдаад байна даа энэ. Тэгээрээ. За энэ юу нэг яриад идэх мотор чи энэ биш үү тийм ээ. Гин чинь ингээд асгаар маш их утаа хаяа шүү дээ тийм ээ. Утаа хаян гутаа эднэр чинь нэгсэн. Энд дээр гараа зогсож болох уу? Болох уу? Тэгээ энийгээрээ сайхан нэг харахад галтгоонд л байдаг шиг л тийм нэг юм хийсэн юм байна тий. Мотор нь зориулж бас юм хийсэн юм байна. Сороод утаагийн сороод тэгээ шууд гадагшлуулаад энд агааржуулалтаар гадны цэвэр агаарыг оруулж ирээд гаргаад яг тийм системээр явддаг юм байна. За та бүхэн сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Тэгээ миний хард байгаа нөгөө нэг энэ том том хоолойнод биш тий. За энэ хоолойны үүг чи ажилтуулахын тулд агаараа оруулахын тулд мотор ихтэй тэр моторыг таа бүхэнд үзүүлээ. Миний яриад байгаа мотор гэдэг байгаа шүү дээ. За энийг бол алдны хилээр бол тоног төхөөрөмж гэж хэлдэг юм байна. Энэ тоног төхөөрөмж чинь холбохын тулд энэ ч бол яг хүний гараар хүн одоо сэрүүн сэрвэлсийг өөрсдөө хийсэн гэж байна шүү дээ. За тэгээд иймэрхүү хийх компаниуд бол над руу яриарэ. Би сэрүүн сэрвэлсийн хамт олонтой очиод ерөөсөө л хүссэн хэмжээгээр хүссэн юм ичил хийгээд өчнө. Агааржуулах уу, эйр кондишнх уу, халаах уу гэдэг нь манай сэрвэл сэрвэлсийн ганаатай хамтраад хийчихнэ. За одоо бас нэг сонирхолтой гад хэлж байна. Миний энэ ард байгаа энэ байшин байна шүү дээ. Энэ бол Монгол чинь шилэн байшингууд маш их баригдаад байгаа. За тийм учраас манай Монголын чинь уур амьсгал өвөлтөө хүйтэн зундаа халуун тийм учраас шилий чинь асар их халуун орж ирнэ. За тийм учраас хөрөх шаардлагатай бол өвөл хүйтэн болон тэгтэн халаалт хийх шаардлагатай болно. За сэрүүн компанийн яг энэ байрлаг дээр тогт зүйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Хөргөлт, халаалт, за тэгээд салхивч агааржуулалт, тэгээд сан техникийн бүх ажиллагааг нь ажиллаж байгаа юм байна, хийж байгаа юм байна. За тэгээд та бүхэнд энийг бол сонирхуулъя. За явцгаа. За сайн байцгаана уу. За өнөөдөр би танай компанид ажилласан. Тэгээд бас юм юм хийгээл явчихъя. Тэгээд намайг бас хийж чадах юм байвал очиод хий гэсэн байхгүй юу? Тэгээд одоо миний хийж чадах ямар ажил вэ? Гурван би нөгөө өдөөсөн шүү дээ. Тэр машины том засварын газар яг тийм тахив чагаржуулагч хоолой хийж байгаа юм байна. Та нөгөө төрөний хоолойгоо сайхан гэтлийн бүгдийн сайхан тэгшлээр ингээд яг дөрвөлч болгоод хадаад бэлэн болсныхаа дараа энэ одоо дараагийнхаа хоолойтой холбохын тулд бэланс гэж нэрлэх юм байна шүү дээ. Миньхээр бол одоо хоёр холбоог хоёр хоолойг холбогч Монголоор орчуулах юм байна бэлансыг. За одоо саяныхаа хийсэн хоолойг холбож үзүүлье. Tomorrow I'll be gone, there's a light on the fire. За манайх яг энд одоо хурцтай хийгээл юм шиг. Аа түрүүний нөгөө нэг яриад ирсэн хоолой нь ч одоо ингэж явж байгаа байхгүй. Яг анхнаас нь барьлаа барьж байхдаа шууд давхар ингэж агаарч болохтойх систем хийгээл. Агаар солилцох те. Одоо эн чин дэлгүүрч болдго юм одоо юу ч болдгийг энэ барьлаг маань. Хүн орж ишэл яач вэсэн дайтай тухтай. Халуун сэрүүн хүйтэнд халуун тийм байх болчихно.
сэрэн компанийг хийж ичин та. За ажлын амжилт хүсье. Баярлалаа хав хүнтэй хамтдаа ажиллахад. Сайн үстэ. Сайн. Багийн хаштай. Ямар хурд алхах юм бэ? За одоо энд манай сэрэн сервисийн инженерүүд одоо тавьсан кондишн болгондоо тий сар болгон тийм хяналт шалгалт хийдэг гэж байна л да. Тэгээд одоо энэ дээр бас шалгалт хийж байгаа юм байна. Тэгээд системийн air condition тавьж гин гэж байна. Жухам ямар юм бэ гэдгийг зөвөр ор сонирхэ. Ингээд танаас ажилт тассан. За, тэгсэн цагт байсан. Тий. Тэгээд хийг үгүй байхгүй зөндөө тийм юм хийж үзлээ. Та одоогоор одоо яг юу хийж байна? Тэгээд одоо систем condition дээр тест хийж байна. За. Бид нэр сард нэг удаа системийн ухсаасан системийн condition дээр үүсгэсэн үйлчлэл хийдэг. Аа. А тэгээд яг хуу ээлжигийн системийн мартин систем condition дээр хяналтын шаардлагын програм байдаг. За. Энд дээр энэ програмын тусламжтайгаар бүх даануудыг ажиллаж байгаа хүн бичиж аваад аа тэгээд юу нь болж юм болохгүй байна уу ямар засвар үйлчлэл хийх болцсон байна тэрийг одоо цаг тухайд нь зааж өгдөг байна ингэснээр төхөөрөмжийн ажиллагаа насыг уцах давуу талтай байна аа зөв түүнээс яг эвдэрчээ за юу нэвдэрч шүү гэдэг болохгүй шүү тийм ээ эвдэрхээс нүн сэргийлж та энэ болохгүй байна шүү энэ дараа унсан байна шүү энэ температур болохгүй байна шүү гэдэг мэдээлэл авснараа эвдэрхээс нүмэн засвар үйлчлэл хийж байгаа гэсэн хаан ирж байгаа үү? За одоо офисын барилга дээр ирж байна. Аа. Энд бол юу үзүүлэх чинь вэ гэхээр барилгын төвлөрсөн хөргөлтийн системийн сануулгын хөрөнгө буюу өөрөөр бол чиллер гэж нэрлэдэг юм байна. Энэ хөрөнгө амар амар том юм байна. Яг энэ хөргөлтийн систем нь бол дан ганц одоо нэг тоног хөрөнгөөр бүхэл бүтэн барилгыг барилгын хөргөлтийн асуудлыг шийдэж байгаа гэсэн үг. Нэг миний яриад байдаг мотор гэж би ч одоо мотор гэж яриад байна. Тийм мотор нэг мотороос гараад нэг төхөөрөмжөөс гал болгоныг уу? Тий, тий. Баталгаа болгонд финкол биш юм байна. Тийшээгээд одоо хүүтэн уустай гэдэг хөргөлтийн их усэр чиллер гэдэг том төхөөрөмж болж байна. Тий, гаж хүүтэн уусаар одоо хогшигчээр дамжуулаад сайхан зэрүүн хүн байлаа. Уурсуулагчаар дамжаад буцаж гарахтай зэрүүн болоод хэрэглэгч рүү очлоо. Сүүлийн үе чинь хилэн том том байшингууд баригдаж байгаа шүү дээ. Тэрэн дээрээ аваад тавьчих юм бол эч юм хүчээ хэмчих нь вэ? Зай талбайгаа. Зай талбайгаа хэмжих нь. Туу чимээ арай баг. Туу чимээ багтай юм байна тийм ээ. За би яг тачиг л авсаад байна та. За өнөөдөр ингээд Амрагийнхаа удирдлагандор би сайн ажиллав. Сайн ажилласан. За баярлалаа. Тэгээд ажиллаа өнөөдөр ингээд өнөөдрийн ажил маань өндөрлөлөө орж одоо ажлаа танилцуулаад дууслаа та ерөнхийдөө зар хойлоо. За ингээд өнөөдрийн ажил маань өндөрлж байна. Тэгээд өнөөдрийнхөө угсралтын ажлыг хийгээд амжилттай ажилласан гэсэн дүгнэлтийг одоо инженер Амрагаас авсан. Тийм байгаа тэгээд ийм хамт олонтой намайг ажиллуулж гисэн танай хамт олонтой маш баярлаа гэдэг бас хилийг үзэгчтэй хөө хэлмээр байна. За манай компанид ирж ажилласанд баярлалаа. Тэгээд нэг өдрийн дотор ч гэсэн air conditioning одоо талаар жоохон ч гэсэн ойлголт авсан болов уу гэж найдаж байна. Тэгээд манай ирсэн зочныг хоосон буцаадгүй. Ингээд тооёр зориулаад компанийнхаа career branding air conditioning-ийг бэлгэлээ. За. За.
Хөх, биш одоо нэг air condition хийгээд исэн хүмүүс маань эсвэл нэр санааны юм зүв бол зөөлөн зөөлөн зам болон болив. Зүв явж яхаар ингээд зүв ажилла хийсэн байна өнөдр. Баярлаа. За ингээд сайхан сэрүүцээд ээжтэй гайрд юм. За нэг ус өгсөн хүн цангасан хүнд ус өгөхөөр их том буян болдгийг гэсэн. Халуун хүнд air condition өгөхөөр бас маш их том буян болж байгаа болов уу гэж бодож байна. За ингээд та наа ажлын хамт олонд ажилч өндрөөс өндөр амжилт хүсье аа. Баярлалаа танаас. За, заяаштай. Өөрийнхөө сэрүүн сервис компани дээр ажиллаж сэтгэлээ үлгэж таа бүгдээ хуваалцахад за энэ сэрүүн сервис компани нь 91 оноос хойш одоо хүртэл тасралтгүй үйл ажиллагаа явуулснаар хүрээгээ тэлээд одоо анх цөөхөн хэдэн ажилчинтай байсан бол одоо маш олон ажилчинтай болсон байна. Тэр ажилтнд дандад залуучууд, нүдэндээ галтай нүрэндээ согтой тийм залуучуудтай өнөөдөр би хамтарч ажиллаа. Мөн дээрээс нь дахиад хэлэхэд Сэрүүн сервис компанийнхан маань ер нь бол монголчуудын сүүлийн үед маш их тийм чанартай тэгээд үйлчлэгээ сайтай тиймэрхүү бараа бүтээгдэхүүн болон үйлчлэгээ шаарддаг болсон шүү дээ. Яг энэнд тааруулаад түншүүдтэй сэтгэл хангалуун байлгах тэр үйл ажиллагааг бол цаг тутамд ажилчтай баруунд одоо гадаад жив сургах юм уу эсвэл гадаадын мэрэгчлэлтэнд Монголдоо авчирч өөртөө суралцах юм мэдлэг мэдлэгээ шат шатаар дандаа дээшлүүлж явдаг юм байна. За дээрэс нь хэм бол дэлхийн том том болсон брэндүүд одоо миний ард байна шүү дээ карьер гэд. За энэ карьер компани талаар нэг жоохон зорус хэлчих тийм ээ. 1901 онд карьер гэдэг нэг залуу байжээ. Тэр залуу нэг жоохон халууцч гинэлтэй. Тэгээд нэг юм air condition гэдэг юм анх цохон бүтээгээд өөрийнхөө нэрээр нэрлснээр одоо энэ карьер компани чинь дэлхийг бүрхээд дэлхийн хамгийн том хамгийн одоо гайхалтай гэсэн байшин барилгууд дээр нэрээ air condition-ийг агаарч болтой системүүдийг бүгдийнхээ тавьж холбсон юм байна. За тэгээд ингээшлээ ийш ингээд явхад Япон. За Япон бол цахилгаан барааны хаан болсон орн шүү дээ тийм ээ. Дайчин гэдэг одоо сим брэнд байна. За ийш ингээд солонгос ах нар манд бас яаж дутх уу гэвэл LG Life's Good гинэ гэдэг одоо уриатай LG-ийн одоо air conditioner-ууд байна. За ийш явхад за нөгөө л Япон. Toshiba. Toshiba. За тэгээд энэ болгонтой манай сэрүүн сервисийн хамт олон болон сэрүүн сервис компанид харилцсан ажиллаж албан ёсны дистрибьютор болж ирснээр одоо хэрэглэгч та бид нар шүү дээ. Чанартай бараа, чанартай бүтээгдэхүүн, чанартай үйлчлэгийг хаанаас авах вэ гэх юм бол сэрүүн сервисээс авч болно. Яагаад гэх юм бол бид нар сервис үйлчлэгээ сайн хийн, авчирсан бараа бүтээгдэхүүн ч гэсэн дэлхийн номер 1 чанарын агуулсан бүтээгдэхүүн байна. Ийм сэтгэл надад төрлөө үлэгчтэй. За ингэ зөмөрөө ажилчны хамт олонтойгоо сайхан зураг авах гэж би бодчих.